Fembet Hanım. Fembet Hanım nasıl olsa tahtam verir de. Yok mu şimdi? Zaten her şey var. Kutu beraber kişiler. İnuat Botanic Garden. İnuat beni en kutu alıp. Gana adımın narcı üstücesini kutu. Яг зурны нэрээр юмнууд нь ургацсан байх гэх юм бол амар гоо юм байна. Одоо шишээ нь энэ тэнхээр ингээд янз бүрийн ингээд зүйлийн ингээд ургамлууд ингээд харцаа байхгүй юу? Бүгдэнд нь ингээд нэр мөрөнд хэвчихсэн. Тэгээ яг бүгдэрэг гүйцэж ирсэн ургаж амжааг байгаа болохоор ой. Дан дээр нэг юм болцоогоо. Тэр залуугийн үснийх нь гээл тусцсан. Хара удаалтаа. Монголчууд ингээ модондоо хадаг зүйдэг бол энэ баахан бугууч ч юм уу уяанууд уучч машин машин Энэ осо ингээд дотин баахан цаас хүслэн шивнүүд зоо шидд юм шиг энэ бүм бүлүүлөө. Одоо би цай шиднэ. Анаа баян хүү. Аа.
уу солил баян. Уяа на нэг аваа юу ч идэх үү? Эрэм тийм ч чи. Бэра. Үслэ бодоод хайлаа. Та юу эсвэл дөө? Юу юм? Яагаад бодоод байх юм бэ? Аа, тэг чамаас хамрах зүйлсийг бас бодож олно шүү дээ. Оо, сүүлэндээ өөрөө. За. Хилж болохгүй шүү дээ. Аман дотроо тэгэхгүй бол биелэхгүй. Ага. Биелнэ гэж бодож гин үү? Ууса биелнэ. Ваа. Цэцэг ууж тээ жимс биш. Би ахаар авч үзтээ. Би тийм үсцэн амт нь аа. Үсөлдэн үсөлдэн л. Оо заа заа. Хатан гэж чадахгүй гэж бодоод байгаа юм байна. Хэй. Ямар тав би. Ой дотор явж байгаа юм шигээ санагдаад ах юм. Ядраад ах юм бүр. Тэр. Харин тэр ямар гамаа дүү том. Тэр гоё. Энэ нэг тийм дүн дээр харуул илүү амар том байна. Тэр. Ийм замаар алхаж болдго юм бэ? Бас гоё чигцээд. Сэлфи гараа авнаа. Гараа. Хуянтан. Нуга тирэн. Хирэм байна. Хирэм. Унах чинь гэж бодлоо шүү. Муха болсон байна. Чи битэрэг хараад байгаа бү? Чи яг битэрэг хараад энэ дөө. Чи бүр нааш хүн ирэх гэж юм шиг тий. Энэ гоод чам мод гинэ. Тэ яраа. Айгуу бүтэн том юм байна. Үндс нь угаасаа айгуу том юм шиг. Айгуу энэ юм ээ нөө бүх юм дээр. Бүх хамгийн дээд талд нэг шугас уччих. Харагдсан уу? Бүх харагдчихжээ шүү. Би. Бай. Энэ дээр ч гэсэн бүгдийг хэлчих яах юм бэ? Миний хажууд нь тийм жижиг. Харин чи хажууд нь зогсоо на модныхоо. Яа л гэдэг. Миний хараад жад нэм чичих юм яа нэ тамаад штт. Вай. Вай. Хадаа би тэр завгүй бас учраас гарнаа явъя. Тгийг нь үзчих юмсоо чацаггүй уус амин том байна. Дулаахаар хаад нэг хурж ирнэ. Чи яа дине дага кэмри хантаа. Би бүх хэрэгтэй дино. Ууни. Дин яраа юм си. Шалал. Бол бичлээ. Thank you.
гэрдэн байна. Амар том байна.